Арамид хөргөөцөчтэй эмбэсэнүүс мэдээллийн хөтлөрийн пүрэв гаргийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн товчлонтой танилцсан уу? Түргэн сумын түүхээс танилцуулж байна. Утгахгүй Монгол улсын дархан навраг Баянмөнхийн хөшөөс өндөрлөнө. Түргэн сумын тэнгэрийн бүлэг хөшөөг сүндэрлүүллээ. Аймгийн нэгдсэн албан байгууллагууд хотын өнгө үзэмжид чимэг болох ажлыг хийж байна. Манай аймагт хот одны хорт тавдрын нэвшлэл их байна. Баярын өдрүүдэд 103 утсан тослох хэмтлийн дуудлага ихэрчээ. Монтана Джин Шоп энэ сарын 14-өөс 16-ны өдрүүдэд хямдралтай бэлгтэй худалдаа зарлалаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулъя. Мэдээлж байна. Энэ жил манай аймгийн 6 сумынаа тохиож байгаа үлээ. Тэгвэл өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр Түргэн сумын түүхэн замналаас танилцуулж байна. Түргэн сум нь Дээр үеийн 4 далай хан аймгийн далай ханы хөшөөний нутаг юм а. Тус сум 1925 онд Чанмуу уулын аймгийн Төгс буйн туулын хөшөөний Баян Айрхан сум нэртэйгээр бий болж 1931 оноос Түргэн гол сум нэртэйгээр нэрлэгдэжээ. Сумын анхны дараагаар өнжилийн сайжрах ажиллаж байсан ба 1959 онд сумын төвийг эндэртийн дэнжээс нүүлгэн хавцлын бомс өршүүлжээ. Түргэн сум 215 мянган га газар нутагтай Улаан гомоос 35 км зайд орчдог бөгөөд Түргэн жигэртэй байран бургастай бачаад зис чөөгийн шилүү зэрэг өндөр улас Түргэн жигэрт бургастай элчгийн зэрэг томоохон голуудтай байна. Дус сум нь 68 мянган толгоомал 600 шахам мөрх 2.5 мянган хүн амтай дөрөв ястан гол нь амьдардаг нутаг юм а. Энэ сумын нутаг дэлгэр мөрөн дөрөв далай ханы гол хүрээ болох Төгс буйнтийн хүрээ 1939 он хүртэл оршин тогтнож шашны зохион байгуулалтад сургалт явуулан хурал номхорч байжээ. Мөн энэхүү сум нь Ардын хувьсгалын үлгийн нутаг гэж нэрлэгддэг байна. 1911 оны Монголын үндэсний эрхчлөөний хувьсгал, 1921 оны Ардын хувьсгалын үйл хэрэгт идэвхтэй оролцож, тэргүй үеэнд явсан агуу түүхтэй бахархам нутаг юм а. Мөн Түргэн сумаас Цэ Бунья, Гэ Тэгшчав, Ис Эрдэн зэрэг Хөдлөмрийн Баатар, Э Цэрэв, Тэ Сонмпил, А Таяа, Тэ Батцул зэрэг Гавьяц Үтгэлтэн, Зэ Монгол, Ис Аравдан, Б Бандиа зэрэг Мянгат Малчин, Тэ Авермод О Галчаа Б Дамп нарын улсын сайн малчид төрөн гарсан сэхэтэн сайтай нутаг байна. Дараагийн мэдээ хүргэе. Монгол улсын хөдөлмөрийн баатар 20-р зууны мандлын их авраг Баянмөнхийн хөшөөг спортны ордны үр талбайд утгахгүй босгогдсон байна. Энэхүү бүхний хөшөө дурсгалын цогцлмор бүтээхэд санхүүгийн дэмжлэг их шаардлагатай байгаа учраас Улс аймаг сумын цолтой бөхчүүдийг дэмжлэг үзүүлэхийг уриаллаа. Овс аймгийн 90 жилийн ой Монгол бүхийн их баяр Баруун бүсийн хурдан морины уралдааныг тохиолдуулан 20-р зууны манлаа их авраг Баянмөнхийн хөшөө дурсгалын цогцлбрыг бүтээж байгаа юм байна. Энэхүү хөшөөний суурь нь дэлхийн бүх гэдгийг нь бэлэгдэн бөмбөрцөх хэлбэртэй маш олон өрсөлдөгч нарын дундаас Монгол бүхийн ноён оргилд хүрсэн бүх гэдгийг нь бэлэгдсэн далайн шуурх салхимт үрсээр илэрхийлсэн байх гинэ. Тус хөшөө нь 300 сая төгрөгийн өртгөөр бүтээж байгаа ба санхүүгийн дэмжлэг туслалцаа хэрэгтэй байгаа юм байна. Тийм учир Овс аймгийн бөхчүүдийн их багш болох энэхүү хүнийг хөшөө босгоход улс аймаг сумын цолтой бөхчүүдийг хандив туслалцаа үзүүлэхийг уриалж байна. Мөн их аврагыг хөндлөж биширч явдаг хүмүүс ч энэхүү хөшөөнд дэмжлэг үзүүлэх боломжтой. Овс нутгаас төрөн гарсан Монгол улсын хөдөлмөрийн баатар 20-р зууны их аврах Хорлоогийн Баянмөнх аврагын хөшөө дурсгалыг одоо босгох үйл ажиллагаа Овс аймагт ажил бол эд өрнөд явж байна. Хөшөөний ажил маань урд одоо хийгдэж байгаа. Увс аймгийн Малчин сумын уугуул 95 оны төгсөгч Баянмөнхийн говь сайхан гэж уран баримлч Монгол улсын соёлын тэргүүний ажилт нэм залуу уралж байгаа. За хөшөөний маань одоо бусад одоо энд бол суур тэгээд одоо бусад зүйлүүд бол хийгдэж байгаа. Тэгээд хөшөө бол маш их өндөр өртөгтэй босож байгаа. Бараг 300 орчим сая төгрөгний өртөгтэй хөшөө босож байгаа. Тэгээд нийт бүхчүүддээ уриалж одоо уриалгыг гаргаж байна. За тэгвэл энэ дээр бас одоо бөхчүүдийн яг тус бүрд нь цолоор нь одоо бас яг одоо тохирох хэмжээний мөнгийг бас ингэж гаргасан байгаа. Та бүхэн Увс нутгийн хөгжлийн хөтөч төрийн бас байгууллагын Хаан банкны данс 5021 5338 91 гэсэн тоо дансанд бас энэ сэтгэлийн одоо хандива өргөөрөө. За энийг Баяр наадмыг зохион байгуулах комисс болгоо гаргасан байгаа. Тэгэхээр Монгол улсын авраг цолтой бүх Увс аймагт 2 байгаа. Монгол улсын аврах Валжинэм, Монгол улсын аврах Сүкбаатарын Мөнхбот 5 сая төгрөг. Монгол улсын арслан цолтой бүх бол 4.5 сая төгрөг. За Монгол улсын гард цолтой бүх 1 байгаа. Баянмөнх гардын хүү ган тогтох.
За 4 сая төгрөг. За улсын зан цолтой өгөх бол 6 байгаа. 3.5 сая төгрөг. За улсын харцаг цолтой өгөх 3 сая. Улсын начин цолтой өгөх 2.5 сая. Аймгийн арсан цолтой өгөх бол 2 сая. За аймгийн зан цолтой өгөх бол 1 сая. Аймгийн харцаг цолтой өгөх бол 500 мянга. Аймгийн начин цолтой өгөх бол 250 мянга. Сумын зан цолтой өгөх бол 150 мянга. Сумын начин цолтой өгөх бол 100 мянга. За тэгээд заавал одоо бүхчүүд гэлтгүү. За манай бүхний хорхойтонгууд, бүхний багш нар, за ингээд залуу бүхчүүд энд бас одоо нутгаас төрсэн 20-р зууны их аврах дэлхийн шилдэг 100 бүхийн од энэ хүний одоо хөшөө цогцлбор одоо сүндэрлэн босох гэж байна. Энд бас итгэлийнхаа хандвийг өргөхийг аймгийн үндэсний бүхийн холбоо, соёл спорт аялал жуулчлал энэ газрын хамт олны зүгээс баяр наадмын зохион байгуулах комиссийн зүгээс энэ хүү одоо хандвийг бас өрнүүлж байна. Тус Монгол бүхийн хөшөө дурсгалын цогцлбрыг бүтээхэд дэмжлэг туслалцаа үзүүлэхийг хүссэн бөхчүүд болон иргэд Ус нутгийн хөгжлийн хөтөч төрийн бас байгууллагын Хаан банкны 5021 53 38 91 тоо дансанд байршуулах юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Энэ сарын 14-ний өдөр Төргөн сүмийн Харьяат алдарт уяач спортын мастер Ардын боловсролын тэрүүний ажилт нь Эмбүгийн гээгэн дурсгал зориулж түүний хань үр хөөгтөө ах дүү нар нь Төргөн сүмийн төвд Тэнгэрийн хүлэг нэртэй морины хөшөөг сүндэрлүүллээ. Энэ сарын 17-18-ний өдрүүдэд Төргөн сүмийн 90 жилийн оюун баяр болох гэж байгаатай холбогдуулан алдарт уяач Ардын боловсролын тэрүүний ажилтан спортын мастер Эмбүгийн гээгэн дурсгал болон Төргөн сүмийн алдарт хурдан хүлгүүдэд зориулж Тэнгэрийн хүлэг нэртэй энэхүү морины хөшөө босгочээ. Тус хөшөөг босгосонтой холбогдуулан 6 насны морь уралдаж айргийн 5 мордийн шагнал буюу азраг насны мордийн шагналыг Имбу агсны хүү цог бодрох дааг насны мордийнхыг хүү отгон баяр их насны мордийн шагналыг дүү минд баяр соёолын насны мордийн шагналыг Имбу агсны хүргэн алдар хязаалын насны мордийн шагналыг хүү цэвэн жав шүтлэн насны мордийн шагналыг хүү бал баяр нар тус тус дааж шагнал урамшуулсан байна. За ингээд өнөөдөр Ус аймгийн Төргөн сумын миний төрсэн нутагт бид авдаа хүндэтгэл үзүүлж бас юм хутан борны хөшөө босгож байна. Аав маань 37 жилиг бас энэ ажнаа сайхан хутан хүлгүүдтэй цог өнгөрөөсөн хүн байгаа. 37 жилийн туршид хурдан морь уралдуулахдаа бас улсад болно юу улсын наадамд ч морь уралдуулж байсан, аймагт ч уралдуулж байсан, суманд ч уралдуулж нэлээд амжилттай уралдуулдаг байсан. Бас морийг дээдлдэг, шүтдэг юм хүн байлаа. Энэ хөшөө босох гол санаа надад бидэнд яаж төрсөн ихээр аав маань бас өвчтэй би энэ муу ахта нэг шөнө бас би автагаа ингээд цуг ааж яхад надад захижсэн. За өн одоо мэдээж мөнх ус байх нь ойлгомжтой. А тэгээд аавыгаа бас нэг өнгөрөхөд бас аавынхаа толгоон дээр нэг хавтгай чулуу тавиад тэрэн дээр бас нэг морины толгой сэлчээрэ миний өхөн гээд хилж байсан. Аав маань бас эндээс шилжээд Төв аймгийн Батсанбарт амьдарч байгаад яг би энэ үедээ хамгийн сүүлд нутгаа зорн нутгатаа ясаа тавина гэд ирсэн. А тэгээд ирээд байж байгаа хэвцтэй надад бас тийж хилж байсан. А энэ хөшөө бас хамгийн гол юм маань бас аавынхаа хүслийг биелүүлэх тийм ээ. Хүслийг биелүүлж бас толгоон дээр нэг чулуун дээр сэлэх биш бас эн төрсөн амьдарч байсан яг энэ унган нутагт нь бас энэ хурдан хүлгүүдийн хүлгийн хөшөөг ингэж бид нар санаачилж босгож байгаа маа. Тэг өнөөдрийн нутагта энэ сайхан хөшөөг босгосондоо маш их баяртай байна. Аав маань амьд сэрэн байсан бол их л баярлах байсан байха. Энэ өдөр дамжуулаад би одоо аавынхаа гээгэн дурсгалын энэ сайхан өдрийг одоо үнэхээр сэтгэл маш хөдлөж байна. Тийм болохоор хоош тэгээ орон нутгийнхаа бүх одоо ард түмэндээ зурлаад аавын гээгэн дурсгалын хөшөөг өдөг хайрлаж аваасаа нутгийн хурдан хүлгөөд нь өдөг хурдтай шандастай байгаасаа гэж хүсэж байна. Энэ өдөр энэ бэлэг сайхан өдөр
Миний унган найз Эсвортын Ахмад Тамирчин Балчгийн Ямбуугийн дурсгалыг хүнд итгэж тэрний сойж уйж байсан Хурдан сайхан азаргайх нь хөрөл хөшөө мосгосон энэ үйл явдалд оролцож байгаадаа би маш их баяртай байна. Нөхөр Ямбу бол Цэргэн сум Ус аймаг биш Монгол улсад нэртэй Монгол улсын нэрийн хөдөлсөн ийм шилдэг тамирчин явсан юм аа. Миний найз бол зөвхөн одоо Ямбуш Хурдан Ямбу Гүдэг Ямбу гэж одоо алдаршсан ийм одоо сайн тамирчин явсан. Өвтгөр олон жил ирэхэд Эсвортынхаа давсанд олон жил хамт ажиллаж байсныхаа хувьд би найзынхаа энэ одоо хүндэтгэлийн үйл ажиллагаанд оролцож байгаадаа их баяртай байна. Тэгээд үр хөөгтүүд нь аавынхаа нэр алдрыг улам дуусгаж аавынхаа ширийн хатаас олон сайхан тамирчид төрүүлж бас аавынхаа хийж өгсөн одоо тэр сайхан ажил олон хурдан морийг одоо сайж уралдуулж явахын үнэтэй яриад дэвшүүлээ. Авсан хань үр хөөгт нь Урт насалж удаан жаргаж их зүйлийг өтаж улсын эх орондо үнтэй хүнтэй гавэ байгалж явахын үлзэтэй яриалыг өргөн дэвшүүлээ. Тус морины хөшөөг Түргэн сумын захиргааны урд сүндэрлүүлсэн бөгөөд Түргэн сумын ард иргэд баяртай байгаагаа илэрхийлж байлаа. Дараагийн мэдээ хөргий. Аймгийн 90 жилийн ноён хүрээнд албан байгууллагууд айл өрхөөд хотын өнгө үзэмжин чимэг болох ууц хашаа хороо болно. Гадны өнгө үзэмжээ сайжруулсаар байна. Бид өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр ус нурын 8 сав тус хамгаалалтай газар нутгийн захиргааг онцолж байна. Аймгийн 90 жилийн ойн хүрээнд хотын өнгө үзэмжийг сайжруулах зорилгоор орон нутгийн хөгжлийн сан болон улсын төсвийн хөрөнгөөр бүтээн байгуулалтын ажил олноор хийгдсээр байгаа. Мөн аймгийн тамгын газраас албан байгууллага айл өрхүүдэд өнгө үзэмжийг сайжруулах чиглэл өгсөний дагуу айл өрхүүд болон албан байгууллагууд хашаага янцлах, ногоон байгууламжийг бий болгох ажлуудыг хийсээр байна. Энэхүү ажилд албан байгууллагууд идэвх санаачлагтай хандаж, өөрийн ухамсараараа хотын өнгө үзэмжийг сайжруулах ажилд хувь нэмрээ оруулсаар байна. Энэхүү ажилд албан байгууллагууд хувийн хөвчлөхийн ч аймгийн ойг ухтан сэтгэл зүрхээ зориулан хотын өнгө үзэмжид чимэг болох ус ажлыг өрнүүлж байна. Бид мэдээллийн хөтөлбөрөөрөө дамжуулан ногоон байгууламж бүтээн байгуулалтын ажилд идэвхтэй оролцож байгаа. Увс нурын айсав тусгай хамгаалалттай газрын захиргааны эргэн тойронд хийгдсэн ажлуудыг танилцуулж байна. Тэгээд 4 5 6 сард одоо нэлээд ачаалтаа бид нар ажлынхаа бас үндсэн ажлынхаа яг энэ төгсөлтэй ажилд бол анхаарал тавьж ажиллаа. За энэ төгсөлтэй ажлын хүрээнд бид нэр энэ байгууллагын гадна талын хашаага өргөсгөж томсглаа. Тэгээд хашаага будаж одоо бас шинчиллээ. За тэгээд энд бас шинээр одоо бас мод суулглаа. Шинээр одоо бас хоёр талтай ийм цэцгийн мандлууд байгууллаа. За гадна талд ардын машины зогсоол байгууллаа. За энд бас усан хөргөлөөр бас хотынхаа өнгө үзэмж нэг бас сайжруулах хүрээнд бас ус байгууллагад өлгөр дүүрэл болох үднээс ус хөргөлөөдийг ажилуулж байна. А бас одоо энэ орд харагч байгаа энэ сүйдвэрчийг бас бид нэр барьж байгууллаа. Тэгээд эн чинь манай байгууллаг дээр бас иргэд одоо ирж одоо бас мэдээлэл авах ийм одоо төрийн үйлчлэгээ бид нэр зүйлдэг. Тэгээд тэр үед одоо зарим хүмүүс бас хүлээгээ суух барих ийм тохиолдол гарна тий. Тэгэхээр зэрэг бас энэ гадн зогсчээсээс энэ сүйдвэрчд ороо суугаа хүлээж агаад шаардлалт бол эндээ бас одоо яг хөргөлөөх юм боломжтой сайхан сүйдвэрчийг барьж дорсон. Тэгээд байгууллагын гадна талыг бас будаг шохооны ажил, дээврийг будаг, тэгээд дутан талын өрөөнүүдийн бүх засвар үйлчилгээ, зарим коридоруудад паркетын шалтгаан болгож ингэж одоо байгууллага орчноо тохижуулж ажиллаж одоо ингээд аймгийнхаа ойд одоо бид нэр манай гурван байгууллагыг бэлгэрж байна. За тэгээд бас бид нэр энэ иргэд олон нийтэд өрөөлж одоо Улан Умын эргэн тойрон байгаа одоо усан сам бүхий газрууд байгаа тийм усыг одоо энэ гол горьхуудаар одоо зууны дулаан цаг болсон хол өрөөс ахт арал дөр найз нөхөд ирсэн. Тэгэл одоо энэ халуун байна тийм. Тэгэл одоо бид нар чинь бүгдээр одоо энэ гол устай сэрүүн газрыг зорддог тийм. Тэгээ одоо энэ одоо Улан Уулын аршаан, Бортолгоон тэр жижиг голын орчим, тэгээд Гашууны голынхаа дээд дод тээлийн цагаан бороон чиглэлд одоо бас энэ амбар зугаалгатай бас одоо орчин тойрноо бохирдуулахгүй байх, хугайг лаяхгүй байх,
ama old машин дээр гоох бохир зүйл гоох байх тал санам самбаруудыг хийж байрлуулж тэгээ бас иргэдтэй одоо тургаж одоо тэднийг одоо шийтгэх гэсэн үйлөө бас иргэдтэй бас мэдээлэл өгч энэ болохгүй юм аа гэдгийг одоо хэлж ярьж ингэж үйлчлэгээ бас үзүүлж ингэж ажиллаж байна. Сайнний хажуугаар сар гихчээр айн хүрээнд бүтээн байгуулалтын ажилд оролцохгүй байгаа албан байгууллага аль өрхөд байгаа юм. Хотын төвд байрладаг хуучнаар төгс эрдэм сургуулийн гадна орчноо янзлах нь бүхэл хогоо цэвэрлээгүй Улаангом сумын өнгө үзэмжийг гутааж байна. Мөн жангар ресторан Тобо төв гих зэрэг хотын төвд байрладаг газрууд хотын өнгө үзэмжийг доош нь татаж байна. Хин хөнгөйл хотынхоо өнгө үзэмжийг дээшлүүлэх гэж эрвэх дэрвэхээрээ зүтгэж байхад хотын өнгө үзэмжийг сайжруулах ажлыг эдгээр байгууллагууд хойш нь чангааж байгааг дуулгая. Дүүхтэй 10 жилд нэг болдог жил бүр бүтээн байгуулалтын ажил хийгдэхгүй учраас айн хүрээнд явагдаж байгаа ажилд албан байгууллага айл өрхүүд идэвхтэй хамрагдах шаардлагатай байгаа юм а. Дараагийн мэдээ хүргэе. Монгол улсад сүүлийн жилүүдэд ходоодны өвчлөл ирсний мэдчихэ. Харин манай аймгийн хувьд ходоодны хавдар тэр дундаа хеликобактерийн өвчлөл усын дунджаас 3 дахин их байдаг гэнэ. Манай аймагт Улаанбаатар болон Япон нэвшрийн хамтарсан баг энэ өвчний талаарх судалгааг явуулж үзлэг шинжилгээ хийж байна. Улсын хэмжээнд дунджаар 700 гаруй хүн ходоодны хавдар, ходоодны шархлаагаар өвчлсөн байна. Үүний 100 гаруй нь Увс аймагт онцлогдсон болохыг судалгаагаар тогтоожээ. Эдгээр өвчллийн гол шалтгаан нь хеликобактер гэж үзэж байгаа боловч ус нутгийн зан олон, тэдгээрийн хэрэглэж буй хоол хүнс, ахуйн орчин зэрэгтэй мөн холбоотой гэж үзэж судалгаагаа явуулж байгаа юм байна. Энэхүү судалгааны ажлыг энэ сарын 14-нөөс 21-ний өдрүүдэд зохион байгуулж, Улаанбаатар хот болон Их Наран улсаас эмч нар ирж үзлэг хийх юм байна. Япон улсын хувьд ходоод улаан хоолой элэгний хавдрын өвчлөлийн талаар эмчилгээ судалгааны туршлага ариунтай би даасан томоохон судалгаа хийдэг дэлхийн дээгүрт ордог улс юм а. За Монгол улсын хамгийн шинжлэх ухааны үндэсний их сургуулийн хоол улс орлогт хэрэгцэн судлалын тэнхим Японы Нипон болон Ойтогийн сургуулийн хоол улс орлогт судлалын тэнхим хамтран 2013 оноос хойш хотоодны ахаг өрөвсөл үүсгэгч хеликобактерийн хамтарсан судалгааг хийж байна. Энэ судалгааны ажлын хүрээнд Монгол улсад хамгийн их хотоодны хавдар болон улаан хоолны хавдар их зөнгөсөн тохиолддог Увс аймагт бид энэ судалгааг үргэлжлүүлж хийж байна. Яагаад энэ аймагт үргэлжлүүлэн ихэр болов уу гэхээр улсын статистик дунджаас харахад хоол усрал замын тэр тусмаа улаан хоолны хотоодны хавдар Увс аймагт маш өндөр бүртгэгдсэн үндсэн шалтгаан нь хеликобактер гэж үзэж байгаа ч гэсэн хеликобактерс гадна энэ хоол хүнс, орчин, ахуй заншил энтэй холбоотойгоор энэ хавдар үүссэн болов гэдэг бид нар анхны таамаг судалгааг төгшүүлээд энд Японы эрдэмтдтэй хамтарч судалгааг 7 сарын 14-нээс 21-ний хооронд хийхээр болж байна. Энэ судалгааны хүрээнд бид энэ ходоодны арга өрөвсөл үүсгэж улмаар ходоодны хавдар үүсгэж хеликобактерийн геномын судалгааг хийх болно. Үүгээрээ бид нэр тухайн үүсгэгчийн генетикийн өөрчлөлт болон энэ ус нутагт амьдарч байгаа хүмүүст ямар онцлогтой байгааг тодорхойлж харуулахыг хүссэн судалгаа байгаа юм аа. Энэ ажлын хүрээнд бид нэр Японы хеликобактерийн судалгаар мэргэссэн дэлхийн нэртэй эрдэмтэн Йошика болон Монголын зарим эрдэмтэн судлаач нар энд оролцож ажиллаж байгаа. Тэр тусмаа энэ нутгийн хүү болох доктор Цэрэн Догтох энэ судалгааг гочлон зохион байгуулж ажиллаж байгаа. Энэ нь болохоор бүс нутгтаа анхаарал тавьж, орон нутгтаа анхаарал тавьж байгаа бас судлаач хүний гол зорилго нь болов гэж бодож байна. Энэ ажлын хүрээнд бид нэр судалгааны хажуугаар мөн Монголын гастроэнтерологийн холбооны ажлын нэг хэсэг болох Баруун Бүс аймгуудыг хамарсан хоол усрал хэрэгцэн судлалын нэг өдрийн сургалт семинараа кин. Үүгээрээ бид нэр хоол усрал хэрэгцэн судлалын тулгымцаа асуудал болох ходоод гэдсний зарим эмгэгүүдийн талаар болон элэгний тулгымцсан эмгэг болох элэгний вирус гепатит болон элэгний хатуурал хүндрэлийн талаар эмчнэрт сургалт семинараа явуулах болно. Энэ судалгааны ажилд болохоор бид нэр цуснаас энэ хеликобактерийн шинжилгээнүүд болон хотоодны дурангаар дамжуулаад хеликобактер эдийн шинжилгээ авч эхэлж байна. Мөн үүнтэй холбогдуулан энэ хеликобактер нь ясны зэрэгчлэлтэй холбоотой мөн, минерал үүсэлтэй холбоотой мөн гэсэн
судалгаа давхар аваад хэлцэн явж байна. Манай аймагт уг судалгааг явуулж буй гол зорилго нь хотоодны хөгжлийн нарийн шалтгааныг тодруулах явдал юм байна. Энэхүү судалгааг өмнө 2 жилийн турш нийслэл хотод голчлон хийж байсан ч энэ жилээр орон нутагт хийж байгаагаараа онцлогтой. Ус аймгийн хувьд хеликобактерийн өвчлөл хамгийн их байгаа учраас судалгаа явуулж буй анхны аймаг болоод байна. Эмч нар судалгаа явуулахын зэрэгцээ иргэдэд үзлэг оншилгоо хийж зөвлөгөө өгч байна. Судалгааны ажлыг нутгийн эмч доктор Цэрэн Тогтох гардан хийж байгаа бөгөөд аймгийн нэгдсэн эмнэлгийн эмч нар идэвхтэй ажиллаж байна. Дараагийн мэдээ хүргэе. Засгийн газрын тогтоолоор 7-р сарын 11-ээс 15-ны өдрүүдийг амралтын өдөр болгон зарласан эдгээр өдрүүдэд манай аймгийн яаралтай түргэн тусламжийн төвд 200 гаруй дуудлага иржээ. Энэ талаарх мэдээллийн нэвтрүүлгэд анхаарлаа хандуулна. Баяр наадмын үеэр иргэдийн хүнсний бүтээгдэхүүн худалдан авалт нэмэгдэж, үнийгээ дагаад чанарын шаардлага хангаагүй хүнсний бүтээгдэхүүний худалдаа өсдөг. Мөн аймгийн ойг тохиолдуулан ус нутгийг зорих иргэдийн хүл тасрахгүй байна. Үүнтэй холбоотойгоор аймгийн яаралтай түргэн тусламжийн төвд 200 гаруй дуудлага ирснээс ослт гэмтлийн дуудлага зохилжээ. Үүнд автомашин болон ахуйн чанартай ослууд багтаж байгаа юм. Хэдийгээр баярын амралтай байсан ч яаралтай түргэн тусламжийн эмч нар ээлжээр ажиллаж цаг тухай бүрт өвчтөн хэрэгтэй тусламжуудыг өгч чаджээ. За энэ баяр ослт холбоотойгоор бол ачаал нэлээд нэгслээ. Ялангуяа энэ хүлээ авахын тасгаар бол ачаал бол нэлээд их байлаа. Тэгээд дуудлага бас нэлээд их ирсэн. Тэгээд ялангуяа ослт гэмтлийн дуудлага бас харцсан гоо их байлаа. Баяр наадам хэвээр. Тэгээд дотрийн чиглэлийн өвчлөлүүд бас нэлээд их байсан. Тэгээ бас нэг ахтар хүндрэл бас нэг ирсэнгөө бас харцсан гоо гайг байлаа. Ослт гэмтлүүд дотор бол ялангуяа моциклийн ослууд нэлээд их байлаа. Тэгээд мориноос унж бэрцсэн хүмүүсийн дуудлагууд нэлээд их байсан. Тэгэхээр энэ баяр өдрүүдэд ирнэ хоолны хордлого ус хэрэг гарсан. Хоолны хордлого бас харцсан гоо гайг байсан энэ наадмын үед төр бол тэгээд ерөнхийдөө нэг дотрийн чиглэлийн ходоод ицсэн хямрал те сэснөр уулцах хөдөлтөд тийм өрхөд дуудлагад ерөнхийдөө зөнгөлсөн. Иргэдтэй анхааруулхад одоо ингээд баяр ослт бас ерөнхийдөө 90 жилийн аваад бас өргөжлөн бас сэрвэр 3-4 хоног амарна. Тэгээд иргэдтэй анхааруулж шилхэхэд ерөнхийдөө чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүн хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. Манай аймгийн хувьд 90 жилийн ой тохиож баяр наадмын өдрүүд үргэлжлэх тул ард иргэд та бүхнийг хугацаанд хэтэрсэн чанарын шаардлага хангаагүй бүтээгдэхүүн хэрэглэхгүй байж ослт гэмтлээс сэргийлж хит халуун үргэлжилж наршиж болзошгүй учраар анхаарал болгоомжтой байхыг сануулж байна. Манай мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээний цагаар үргэлжилж байна. Аймгийн 90 жилийн ой гогтон Монтаны Jens Shop-оос хямдралтай бэлэгтэй худалдаагаа үргэлжлүүлсээр байна. Зөвхөн энэ сарын 14-нөөс 16-ны хооронд үргэлжлэх хямдралтай худалдаагаар үргэлжлүүлснээр худалт нь авсан бараа болгонд бэлэг дагалдах юм байна. Аймгийн 90 жилийн ойд зориулан өгөөж хүнсний бууны төвийн баруун тал байрлах Montana Jeans дэлгүүрт Montana Jeans Obsidian брендийн өмд цамцандаа 50% хямдрал зарлалаа. Мөн энэ сарын 14, 15, 16-ны Мигмар, Лавг, Пүрэв гарагт зөвхөн 3 өдөр явагдах худалдаанаас увсчууд та бүхнийг Montana-гийн урт болон богино цамцыг 55,000-аас 25,000 төгрөгөөр зарж байсан бол 20,000 төгрөг, Lego брендийн эрэгтэй эмэгтэй өмдийг 65,000-аас 30,000 төгрөгөөр зарж байсан бол 25,000 төгрөг хүртэл хямдруулан аваад дахин нэг өмдгийг бэлгэнд авах боломжийг олгож байна. Мөн авсан бараа бүрт Lego брендийн өмдгийг бэлгэлэх бөгөөд та бүхнийг дараах алтан боломжийг алдалгүй өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна. Мөн Adidas брендийн бэлтгэлийн хувцснууд 40%-аар хямдарлаа. Зөвхөн 3 хоног үргэлжлэх бэлгэлтэй хямдралтай худалдаанд та бүхнийг урьж байна. Хэсэг рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээвч үзнэ.